Төв аймаг танилцуулга. Төв аймаг Монгол улсын дорнод төв хэсэгт 74 мянган км квадрат нутаг дэвсгэр дээр 94 мянган орчин суугчтай, 27 сум 97 багтай засаг захиргааны төв 100 мод хот. Байрлал: Улаанбаатар нийслэлийг хүрээлж бусад талаараа Хэнтий, Говьсүмбэр, Дундговь, Өвөрхангай, Булган, Сэлэнгэ зэрэг 6 аймагтай хиллэнэ. Газрын тогтоц. Далайн түвшнээс дээш дунджаар 1200-аас 1500 м өргөгдсөн. Хэнтийн нуруу, Заамрын нуруу, Зоргол хайрхан, Хустай нуруу зэрэг уулархаг газруудтай. Асралт хайрхан, Богдхан, Батхаан зэрэг уулс бий. Ус мөрөн. Хэрлэн Туул зэрэг том жижиг 30 гаруй голтой. Жанчивлан, Цайдам, Цахир зэрэг бүрд нууруудтай. Амьтан ургамал. Төв аймагт буга согоо, хандгай, аргал угалз, хойлог, хун зэрэг 16 зүйлийн дархан цаазат амьтдаас гадна хэрэм, тарвага, үнэг, хярс, гахай, баавгай, шилүүс зэрэг агнуурын ач холбогдолтой 30 гаруй төрлийн араатан жигүүртэн бий. Хангай Хэнтийн салбар улсад хуш, шинэс, улиас, ургас, нарс, яшил, яргай зэрэг янз бүрийн модтой. Өрөл, мойл, үхрийн нүд, нохойн хушуу зэрэг жимс, сонгино, хөмөл, таан, мангар, халиар, гичгэн, мөөг зэрэг хүнсний ургамал. Чихэр өвс, чацарган мэтийн ховор болон дэгд, бадаан, таван салаа, тарваган шийр, алтан гагнуур зэрэг эмийн ургамал ургана. Аймгийн төв 100 мод хот Богдхан уулын өвөрт далайн түвшнээс дээш 1529 м өндөр. Улаанбаатараас 43 км зайтай оршдог. Аймгийн төв болон хойд бүс нутгаар газар тариалан эрчимтэй хөгжсөн. 1. Манзушир хийдийн туйр. Улаанбаатараас 43 км, 100 модоос 8 км. 2. Хустай байгалийн цогцолборт газар. Алтан булаг сум. Улаанбаатараас 95 км, Төв аймгаас 135 км. 3. Гүнжийн сүм. Эрдэнэ сум. Улаанбаатараас 120 км. 4. Зоргол хайрхан Баян-Өнжүл сум. Улаанбаатараас 165 км. 5. Чингис хааны морьт хөшөөт цогцолбор. Эрдэнэ сум. Улаанбаатараас 55 км, 100 модоос 45 км. 6. Тоньюкукийн гэрэлт хөшөөний бичээс цогцолбор дурсгал. Эрдэнэ сум. Улаанбаатар хотоос 59 км. 7. Цогт хунтайжийн дуутын хадны бичээс Дэлгэр хаан сум. Улаанбаатар хотоос 266 км. 8. Ээж хайрхан Сэргэлэн сум. Улаанбаатар хотоос 122 км. 9. Аглаг бүтээлийн сүм Борнуур сум. Улаанбаатар хотоос 99 км. Аялал жуулчлалын ивээн. Хонины найр, төв түмний цэнгэл, төв түмний сүүн соёл. Нутгийн иргэдэд түшиглэсэн аялал жуулчлал Баян сонгинт мал бүхий зочин хүлээн авдаг айлууд аймгийн 13 сумын 120 айл байна. Өвлийн аялал жуулчлал Нохой чарга, Цанын бааз, Борнуур сум. Аймгийн гадаад харилцаа Филиппин Себу, Солонгос Гангвон, Хятад Жилин, Лаос Луан Прабанг, Вьетнам Гуан Нин, Малайз Саравак, Камбож Сиам Рип, Япон Тоттори, Индонез Жогжакарта, Монгол Төв аймаг гэсэн хамтын ажиллагаатай байна. Саммит. Зүүн хойд Азийн орнуудын бүс нутгийн засаг захиргаа хамтын ажиллагаат Оросын Приморь, Хятадын Жилин, Солонгос Кангвон, Япон Тоттори, Монгол Төв аймаг.